Confession Gym та бүхэндээ намар өвлийн шин илэрхт авч байна. Фитнес сонирхтой бахуй залуус та бүхнийг урьж байна. Фитнесээр хичээлснээр амьдралын зөв дадал зуршилтай болох болно. Зөв хололтоос биеийн өвтгш галбартай болох болно. Мөн өөртөө илүү итгэлтэй болж, дадал хөдөлгөөнөөр ирж хүч урам зоригтой болно. Та бүхний Confession Gym урьж байна. Vamos a el viaje para buscar los sonidos.